Та бүхэнд Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цахим санг бүрдүүлэх хойш үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор Дөөрөвжгийн Эрдмийн театрын гоцлол дуучин Өлзий бүрэнгийн Цэрэн Чунтын санаачилсан сонгодог 21 төслийн 3 дахь дугаарыг төлөөлж байна. Энэ удаагийн дугаараар Монголын үе үеийн мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын намтар болон тэдний зохиосон сонгодог романс дууны уран бүтээлүүдээс төлөөлөх болно. Романс 13 онд дэлгэснээ гарсан Аман хур кинон дээр хийлийн айлгаар ишилдэг. Гэхдээ энэ Аман хур киноны хөгжмийг бол Ленинградд төгссөн Сахны Цэндийн Бацсүү гэж авиаслы хөгжмийн зохиолчлын киноны хөгжим хийсэн. Зөвхөн яагаад энэ кинон дээр энэ бодол орвоо гэж бодох зүйл энэ хүний дээр тансаг сайхан айлгууд хүний дотоод сэтгэл энэ төр бол энэ үйл явцтай тохирч ирсэн учраас тэр дунд энэ хийлэр нэг сонгож авсан байх таа гэж бодож байна. Үнэхээр гоё аялалтай шүү дээ. Тэгээд бас тенор хоолойтой дуучтаас бол хоолны сараа нэлийн чадал шаарднаа даа. Тэр дээрээс хэлж байгаа юм. Тийм шаардлагатай. Энийг хамгийн анх Намжил гэж Болгарын хөгжмөс сургуульд гсэн Дунжагийн Намжил гэж хавтай энэ уг дуурын чадртай гэжсэн дуучин 60 сондод бол бичсэн байдгийг. Аа тэгээд дараагаар сүхэв шиг болон сахаж бас тийм тенор дуусан. Тэгээд манай хайдвууш 76-анд бол бичүүлэгч шээ тий. Бас тенор хоолойтой дуучтаас бол чадвар тийхэн шаарддаг л романста. Эжний гэж энэ дашгүй цэн шүлгээр зохиосон энэ дуу бол 1956 онд гарсан манай айлгой хүмүүс төр одоо танай багш Монгол Улсын хэлмэрийн Баатар Абдын жүжигчин профессор Гонгрын Хайдуга галтрын тосон дээр зогсоод шатан дээр зогсоод дуулж идэг да. Үнэхээр одоо тэрнээс хойш 65-6 жил болж тэ энэ дуу өнөө хүртэл бидний дунд ингээд амжилт явж байгаа бол бүтээл нэмэр үеж тийл харуулж байгаа. Гол чухал зүйл 1942 онд Баастын шүлгээр Чамаг үдээ гэдэг дуу зохиож зохиолын дууны урд тамгийн анх
хэрэгүүн барилжсэн юм шүү дээ. Тэгэл тэрнээс ш мөн ч олон бүтээлээ тойвч Монголын хөгжмийн зохиолтын холбоо 57-д үүсгэн байгуулаад хөгжмийн зохиолтынхаа иршгийг хамгаалж одоо олон улсын төвсөн гаргахад онцгой гавья байгуулсан. Монголын хөгжмийн зохиолчдын холбооны анхаа дугаар их хурал 11-р сарын 25-26-нд боллоо. Хувьсгалын жилүүдэд хөгжмийн олон арван авьяастан төрж ардын хөгжмийн өв уламжлал баримтдсэн хөгжмийн урлагийн шин төрлүүдийг эзэмшиж байна. Бидний шилдэг ардын 40 самбын хожигсалтаа гэж гайхамшигтай хөгжмийн зохиолт. Манай орчин цагийн хөгжмийн тулгын гурван чулууны нэг гэж зүй ясаар мэдлэх шүү дээ, тийм ээ. Энэ хүн бол Монголын хөгжмийн урлагт орсон хүмүүс ард хүмүүс сайн мэднэ дээ. Одоо сонгодог балет одоо үнэн дуурайлахлаа дуурийн элементүүдийг оруулж ирсэн. Гол нь сонгодог балетийг үслэгшиж үздэг кан хоёр балет шүү дээ. Тэгээд 1947 онд энэ төгөл хор дээр бодол гэдэг бичсэн аяц зөвхөн тэрнээс хойш бүр ингээд төгөл хорын концерт 24 төрлүүдээд 200 гаруй бүтээлтэй. Энэ төгөл хорыг бол Монголд аваа сургалтанд оруулжсэн гэж хэлж байна. Ер нь анхны мэрэгч нь бол малын өвчлөлтэй. Тэгээл өөрийн төх өсөл сонирхол мэрэгжил чадвараар ингээд суралцсан хамгийн анхны Москвагийн хөгжмийн зохиолт гэсэн мэрэгжлийн хөгжмөсөөр. Ингээд энэ хөгжмийн зохиолчийн тухай ярихад бол дэндүү их юм байх юм аа. Өнөөдөр бид тэр ДЖ гэдэг дууны тухайд ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ хүн бол олон киноны хөгжмөнтэй, балеттай, дуурьтай, өөрөө хөгжмийн бүхэл төрлийн бүтээлэд хориглосон хүний. Зөвхөн хөгжмийн онцлог дээр ярих юм бол Монголын хөгжмийн урлагийг одоо дэлхийн соёлын гайхамшиг болсон өрнөдийн хөгжмөд ашиглуулчихсан. Энийг бол тэр хөгжих замыг бол ихсэн ажигсэн юм шиг дээ. Ер нь гадны хөгжмийн урлагтай холбож өгсөн. Ер нь 20 дугаар зууны их үед манай нийгэмд өөрчлөлт гарсан явдал бол соёл урлагийн дэлхийн түвшинд гаргаж ирэх. Энэ дэлхийтэй энэ хөгжмийн урлаг бүхэл төрлийн хөл нийлүүлэн алхахад онцгой өөрчлөлт гарсан гэж үздэг. Тэгээд гонч усны байгуул ерөөсөө манай орчин цагийн сонгод хөгжмийн их том төлөөлөгч юм аа. Энэ хаан хурыг байгуулж ирлээ, хөгжмийн холбоогоо байгууллаа, сонгодог балетийг үүсгэлээ. Үнэн дээр одоо Монголын дуурд бол үнэн дуур гарч ирснээрээ тэр дуурийн айри одоо юу гэдэг тийм ээ, өвлөс дуур, тэр дуурийн элемент сонгодод өртөө элементүүдийг оруулжсан гэдэг энэ нь бол тийм онцлогтой. Тэгээд манай гонч усны байгуул үнэхээр одоо Монголын хөгжмийн зохиолчдын манлай дэвж тэтгэлэг зохион байгуулж үнэхээр гавья байгуулсан хүн. Тэгээд хайд багшийн тухай бүр зайшгүй ярих хэрэгтэй тийм ээ. Монголын дуурийн дуулаачийн буюу мэрэгжлийн дуулаачийн урлагийг одоо үндэслэгч Оросын холбооны улсад хамгийн анх одоо дуурийн дуулаачаар сурж студ байгуулж маш олон дуучдыг бас араасаа замнуулж ингэж явсан Монгол Улсын хөдөлмөрийн баатар Ардын жүжигчин Гонгорын хайд үгдэх хүний шав болсон до тэдний одоо хоёун бодлыг зөв сэтгэлтэй авч үлдсэндээ их баяртай байдаг. Тэгэхээр энэ одоо Монголын сонгодог урлагийн тухай ярьж л байгаа бол хайд багшихаа тухай ярихгүй байх юм арга байхгүйгээр тийм том үүрэг ач холбогдолтой хүн учраас би зориуд одоо энэ Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цамрлаг бүтээлийн нэгэн одоо шигтгэ болгож ээжтэй дуугийн өргий багшмаач гэсэн бас тэмдгээс харж байгаа бох. Энэ сонгод бүтээлийн дотор ээжтэй орж ирэхэд хайд бүхшийн шимшүүрд харуулж гэж энэ сонгож өгчтэй гэж тийм бодож байсан. Тэгээд ингээд буулж байгаа байдлыг чи харахад манайар хөдөлгөөн чинь бол яа харахгүй хайд бүхшийн шигэл харагдчихлаа хань л та. За ингээд ээжтэй гэдэг дууг нь сонсё бүгдээрээ. Үнэхээр одоо бас 65 жил энэ дуу хөшгөлтэй хинийч ойдлаа өнөөдөр ч гэсэн шинэ хэмжээл дуурч чадвар шүү дээ. Yeah.
Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн хошоошгүй ардын жүжигчин насгийн жанснаар гэж авах хүн одоо манай дунд үеийн хөгжмийн бас л мандат явж байгаа. Тэгээ би жанснаар үе гэж боддгийг их эрдэмтэй хүн юм аа. Энэ одоо байгаа үеийн хүмүүс дотор бол маш их эрдэмтэй урлаг судлааны ханы доктор шүү дээ. Тэгээд жанснараас хизээч ямар ч асуулт асуусан хариулт нь бэлэн байдаг. Маш сэрэг ухаантай. Юм хуншсан юм хийсэн хүмүүс бол. Тэгээд бүтээлүүд дотор бол өөр их нь хилдэг үг би их олон удаа хэлж байгаа манай үзэгчдэд санал авах. Монголын хөгжмийн одоо олост бүтээлийг Монголын уламжлалт ардын хөгжмийн зэмсгээр дэлхийд таниулахыг би зорилго болгоод байгаа гэж ярьдаг. Тим ч учраас морин хуурч хоолох тийм үндэсний хөгжмийн олон таншилтуудыг хийлгэн штэ. Анх морин хуурын наадмын 80 сум зохион байгуулал, морин хуурын 108 хүн тайзан дээр суугаад тоглолжлээ. Тэгэл алтнамор хөгжмийн наадмын санаачлаа, морин хуур наадмын санаачлан зохион байгуулал, олон улсын наадмын зохион байгуулсан. Ер нь Монголын хөгжмийн урлагт бол онлынхаа мэдлэгээ талаач тэр бүтээлт хоёр бүл аачсан олон гахалтай сайхан киноны хөгжим өрөөчсөн. Үнэхээр гавья бас одоо би шамтайртай кино 85 тэгээд 88-ний сонд мантрас статын кино төр шинж хүртлээ. Тэгэл гард магнаа, цэц магнаа, тод магнаа, гурван магнаа байх шигтэй тийм ээ. Тэгээд их олон киноны хөгжмийг бичсэн аялгааны тансагтай өөрө боловсралтай мэдлэгтэй бас л манайхны дунд бол ховорхон нэг үеийн дунд бол нэг тийм талгайлдаг, мандалдаг хүн байж шүү дээ тийм ээ. Эрдэм намын хувьд бол жанснаар бол одоо бас үнэхээр үнэтэй тийм. Жансан нуруугийн уран бүтээл дундаас Mongolian Classic гэдэг энэ одоо цомгондоо яргуй романсыг оруулсан. Тэгэхээр Жансан нуруугийн уран бүтээлд бол нэг онцгой бүтээл байгаа нь бол эрдэмтэн зохиол соёлын гайз гэдэг дожогийн сэтгэл шүлгээ зохиолсон талын харгуй гэдэг 24 романс. Төгөл хурц зэрэг 24 прелюди 24 гэдэг ингэ ярьдаг болохос романс бол тэр болгон байдаг шүү дээ. Манд банк удаа зохиогдсон. Энэ 24 романс бол дуулаачийн бүх төрөлд бас баритон, тенор, мес сопрано, сопрано хоолны бүх төрөл зориулсан 24 романс. Тэгээд Жансан нуруугийн ярилцсан байдал да өөрийн ч онцгой бүтээл юу вэ гэж миний 24 романсаа гэж яагаад гэхлээс хэрвээ дуур мэрэгжлийн дуулач байдаг юм бол миний 24 романсыг дуусгах болно да гэж тийм яг мэрэгжлийн дуурчтай зориулсан ийм сайхан 24 романсыг ингэ цуврал талын харгуйтай романсыг зохиосон. Энэ бол үнэхээр манай мэрэгжлийн дуурчны дуусах одоо урын сандаа оруулах сургалтын хэрэглэх тийм ээ урлаан тэмцээнд дуусах бүтээлүүдийн нэг бол 24 романс л да. Тэгэхээр энэ хүмүүс дандаа шинийг сэтэж явдаг, шинийг хайж явдаг тийм ээ эрдэнэмийн ажил хийж явдаг ийм сайхан аястаг ингээд бидний дунд ийм сайхан хүмүүсүүд байгаа нь үнэхээр бас нэг ард түмний уршин дагуулад уран бүтээлчдээ тэргүүлээд явж байгаа бахархалтай байх юм аа. Ромосат и нид
Монгол улсын дуур бүжгийн иргэний театраас хэрэгжүүлж буй сонгодог 21 төсөл. Ямсэрний шарга үчинтэй ангийн Цэнхэр мансны хуулийн хөтөл олон удаа улс шарга бүтээл хамтжижсэн да. Тэр шарын уран бүтээлдээ бид их олныг хэлж байна. Их олон шагналтай. Энэ бол тэгээд тэрний авиас чадвар уран бүтээлийг төр төмөр олон үнсэн үнэлгээ Монголсын хөдөлмөрийн баатар төрийн соёлголт урлагийн гавьяа сэтгэлтэн гэсэн Чингис хааны үгэнд манай хөдөлмөрийн урлагийн сангийн төвд авсан хөшүү дээ. 1972 онд нэгдүгээр амжилт багтаа сургуулийн баяртай багш та гэдэг дуунаар уран бүтээлийн гараа эхлээл. Өнөөдөр одоо ингээл үнэхээр гайхалтай. Энэ хүний бүтээл би олон ярьдаг. Өөрөөр хэлбэл Монголын ард түмэн гэдэг чинь уртын дуу зохиочсан ард түмэн шүү дээ. Гайхалтай байхгүй яах юм бэ гэж нэгтгэл хийж байгаа гэдэг. Тийм учраас шарвын уран бүтээлдэл хос гэдэг уртын дуу их орсон байж. Одоо бодит 1985 онд Азийн Албаар индекс симпозиум босоод ЮНЕСКОгийн алтан сан одоо бүртгэгдсэн замбачи нарын багт уртын дуутай. 1988 он Ленинград хотны улсын дэлхийн одоо том хэлбэр бүтээлүүдийн уралдаанд ороод шилдэг бүтээлээ шалгарч ирсэн 2 дугаар сан хэлбэр дундаа уртын дуутай тийм ээ. А ингээд дэлхийн 30-40 орнд тоглогдсон хэрлэгний дам гэхдээ хэрлэгний баг яг уртын дуутай. Ингээд энэ хүн бол Монголынхаа үндэсний уртын дууны гайхамшигт дуулыг сонгодог хөгжмөнтэй орчмөнтэй холбож хасах гайх шиг байна. Тэгээд одоо бол холын амра гэдэг сайхан амаас байна да тийм ээ. Энийг дуусгах юм байна. Тэгээд ийм хөөрхөн сайхан хөгжимч анхнтай төвлөрд хоштой болох гэж байна да. Холын амра бүтээлийг би хамсраа хөгжимтэй дуулж тав хүндээ сонирхуулъя гэж бодож байна. Манай ном бол Оросд сургууль төгссөн тийм ээ. За би 2008 онд Хөгжим бүжгийн коллежид Авиад багш Шүрчэнбатар багшийн удирдлагаар эсэж орж исэн. За түүний дараагаар Оросын Албаны улсын Новосибирск хотын Гленки нэрэмжит консерваторийг төгсөөд ирсэн байгаа. Манай дуур бүжгийн эрдэнэний театрын уран бүтээлчид, тэр тусмаан оркестрантууд, одоо хөгжимчид маань бол маш залуудсан, бас их олон одоо газар очиж сурж ирж одоо бид бүхэн бас хамт ажиллаж байгаа манай хамт олон байгаа юм. Бид 2-5 хүндээ холын амраг романсыг хөргийа. Холын амраг, зүрхээрээ
Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын уран зохиолч Төрийн шагналт Баавгийн цагсны шүлгээр манай агуу Шарвин зохиосон Холын амар гэдэг романсыг анх түмэнд хүргэсэн дуучин бол Монгол улсын Төрийн шагналт Ардын жүжигчин Зууны Манлай Дуурийн дуучин Хорлогийн уртнасан байсан юм аа. Энэ агуу дуучны дуусан энэ романсыг манай Сэрэн Чүнд сая сайхан дууллаа. Харин одоо энэ романсыг дуусгах гэж энэ би бүр онцлж хэлмээр байна. Төрийн шагналт Эрэнчний Чойн мэн шүлгээр зохиосон А бид хоёр гэдэг романс байгаа. Энийг бол өмнө нь хинч дуулаагүй. Жайхан адармаатай. Ханы нь одоо дуулсан байхад бол үнэхээр сайхан романс гэдэг нь одоо та хүн Сэрэн Чүнтийн дууснаас олж мэднэ хаа гэж бодож чинь за ингэж бүгдээрээ А бид хоёр гэдэг романсыг сонирхцгаая. Нэрийг минь хайрлсан хүн ау минь билээ. Нэгэн бийг заяасан хүн ау минь билээ. Нэгд жамжаагүй үргэстү цэцэгийг орэ Чихсан миний ава, энэ би минь долохон насан дун, эж дунарыг олохон ача. Дөрвөгжгийн иргэний театраас хэрэгжүүлж буй сонгодог 21 төсөл. Нэвтрүүлгийн маань Завчин Хомирт Монгол улсын ардын жүжигчин долгорогч маань морилсан байна. Та бүхнийг долгорогчийнхээ ярианд хандуулъя. Сайн байна. Манай долгор хөлсөн ирсэн болохоор бид өнөөдөр сайхан дууны тухай ярих гэж бодож байна тийм ээ. Юу түрүүнд 1994 онд Морин хор наадам төрүүлжсэн дууны хорвоо гэдэг дууг манай долгор дуулж төрүүлжсэн шүү дээ. Энэ дуу сопрано хоолой зориулсан дуу тийм ээ. Тэгээд энийг чунд маань дуусгах чинь тэгэхээр энэ дууны тухай ер нь чин зоригийн дуунуудыг ярихад эсвэл сайхан аялгаус мөн. Дэндүү тансаг аялгау. Тэгээд энэ дууны хорвоо дуу сонсхорлог нэг уян дууны аажим хорвоо удаан амьдрмаар байх юм аа. Ихэж дууны энэ хорвоо эргэж төрмөр байх юм аа гэдэг яг сэтгэл гэрэлцүүлсний тийм дуу цаанаа захиалсан юм шиг тийм түмэн жаргал энэ хоёр маань яагаад ийм дуу хийсэн бэ гэж боддгийг тэгээд энэ дуу бүтээхдээ яаж исэн бол өөрт чи юу ч хийж өгчээсэн бэ түмэн жаргалын дуу бас нэлийн дуусан л да үг нь тэгтээ үг нь бол цаанаасаа бас дуучдад захисан захиас юм шиг тэгж сонсогддог байхгүй юу ер нь нэг тийм том хүндэтгэлийн дуу л да ер нь хүндэтгэлийн бөгөөд бүх хүний зүрх сэтгэл нэг тийм юм бодуулсан тийм дуу ер нь бас хоолой дуучнаас бас нэгэн бас нэгэн хоолойны цараа хүчих шаарддаг тийм дуу нэгэн дуу төрөсөн сайхан сайхан том дууд гарчсан нэг нь энэ л тийм манай чин зэрэг бол дан хөшмө олон бүтээлтэй эрдэнэ улсын цорыг дараа тойрогоо дэлхийн олон улсын наадамд төрүүлж ирсэн гэхдээ нийтийн дуу зохиолын дуу энэ нэрлийн том дуугаараа бол илүү их алдарсан үнэхээр одоо
ярьдаг да манай хөгжмийн урлаг дотор бол тансаг аялал гэдэг уянгийн аялал хөгжим зохиолч чин зөргийн бүтээлүүдийг яг дуулаачийн хувьд дуучин хүний хувьд ямар хуу маягаар мэдэрч яаж дуулвал ямар техник ашиглах нь бол илүү зохимжтой вэ гэдгийг бас манай үзэгчд дуучид маань оюутнууд маань мэдхийг хүсэж байгаа хта танаас тэгтэн дооны хорог ирэх бүр хэвчлэн сафран уулын сафран дуусан одоо өнөөдөр тенор дуусах чинь тэгэхээр яг анх дуусан дуучны хавьд бол юу анхаарах вэ гэдэг л дээр ер нь бол тийм өксүр дуул да ер нь дараада арагада чаадсан гэд өгүүлэмжтэй дуулаад дээшээ яваад байна дээшээ яваад зарим дуучин гэдэг штэ шууд дээрээс эхэлэх байна тийм ээ эсвэл голоос эхэлж байгаа доошо уруудаад тэгтлээ энэ дуу хицүүн ч гэж яж магадгүй ер нь бол мэрэгжлийн дуучид энийг дуулахад бас нэлээд хөрхөн шалгуур болохоор дуу байдаг. Чонд дуулсан байна. Ган зэрэг дуулсан байна. Тэрнээс өмнө бол ерөнхийдөө эмхтэй хоолоо. Ер нь тийм эмхтэй хоолоо зориулагдсан байсан. Тэгэхээр зэрэг энэ юуг анхаарах вэ гэхээр зэрэг ер нь дээд өнгөрөөгөө өсч авдаг. Одоо дуучин хүний дээд өнгөрөөгөө өчөөр тэгээд дээр нь бүр баталгаажаад яа зам яруу бүр тэр нөгөө дээд өнгөө бүр баталгаажаад за чи энийг нэг сайхан дуулцгаа. Энийг дуулцвал бас энийг даваад гарчвал бас чиний хаад бас гайгүй байх гэсэн утгатайгаар ийм бас нилээн чардайлагддаг дуунуудын нэг нь дорн шүү. Тэгэхээр зэрэг бас тянар хоолод ер нь зохих магадлалтай. Өөрийнх нь нөгөө дисциплур гэж ярьдаг шүү дээ. Нөгөө цараан. Тэгэхээр зэрэг энэ бол өөрөө ингээд давшингуй ритмтэй. Дээрээ бол кульминац нь бол яг хамгийнхаа дээд өнгөн дээр байдаг. Ийм сайхан дуу байгаа. Тэгээ одоо чунтынхаа хэрхэн дуулахыг сонсох уу? За тэгээ. Энэ бол их ололттой юм байна л да. Ерөөсө бүх юм бүрдсэн. Ямар ч хүнд одоо дууг сонирхдаг хүнд гарын авлага болсон тий. Нот нь бэлэн байж гэн, сонсох нь бэлэн байж гэн, DVD нэвтрүүлэг нь гарсан. Тэгэхээр зэрэг маш одоо гоё нэвтрүүлэг болж байна л да. Тийм ээ би тэгж үзэв. Тэгээ талтал байна. Тэгэхээр зэрэг нэг дууг байж та одоо яаж дуусын ингэ дуулнаа гэд харуулчих जैन тийм ээ. За ингээд нот нь энэ байна. За яаж зохиосон юм бэ? Энэ дууныхаа талаар ингээд хэзэрэг ерөнхийдөө нэг дуу сурахад хүнд бүх зохицоо ойлголтыг өгж байгаарай их сайхан байна. Баяр хүргэе чамдлаа. Маш сайхан байна тийм.
Баяр хүргээ. Сайхан дуулаа. Тэр нь бас дууны хорвоо, тянар хоолой бас сайхан зохицсон юм байх. Дуулж болох юм байх шүү. За ингээд одоо манай дараагийн бүтээлийн эзэн бол Монгол Улсын төрийн шагналын манай нэртэй хөгжмөс хөлч халтрын билэг жангал тийм ээ. Одоо Ахмадүрийн залгамжилж гарч ирсэн манай дунд үеийнхний бас л их шилдэг сайхан хөгжмөс хөлч гайхалтай том хэлбэрийн бүтээлдэр голж ажилласан сайхан уламгоон дэлмсээс хаха одоо гэрэл сүдрээ дуурууд энэ манай Ахмадуд Монголын дуурийн үлг шинжилгээ хийсэн хөгжмөс үнэхээр сайхан бүртээ гэх тийм ээ. Сайхан балет байна. Бүртээгээд гоё балет байна. Тэгээд дан хөгжмөний том том бүтээл өндөр концерт байна. Гурвал байна. Энэ бол дуун дээр нэг олон дуу бичээгүй тийм. Дууных нь 60 гаруй дуу. Тийм. Гэхдээ дандаа мэрэгжлийн дуулаачид зориулсан тийм диапазон, цараа шаардсан, сэтгэл шаардсан тийм дуунуудыг бичдэг. Зүгээр санам болгоод ярихад тэр хамгийн анхны дуу Отрын адуу шингэл дуу нь Адар сөрөнгийн анхны дуу, Билэг жаргалын анхны дуу болсон гэж ярьд юм байл бас сонирхолтой юм санаа. Тийм Улаанбаатар байж байна. Одоо зүудний хайртай. Тийм зүудний хайртай. Дуутал загч зохиож өгөө үстэй тийм үү? Тэгээд дуулжил явахаас сэргэж байгаагаас энэ дуунууд нь хаалбартай. Миний доторыг эзэмсэн. Өөрөө бас их сайхан дуулаа. Ер нь хүчтэй тийм баритан хоолойтой хүн байсан шүү дээ. Дууг бол ерөөсөө дандаа дуул зохиодог. Энэ дууг бол ингээд дуулаад чимэндээ айда чимэндээ гэж хоёр дуу байдгийг. Чимэнд гэж хоёр дуу зохиосон байдгийг тий. Энэ яруу найрш манай агаслаг залуу яруу нүчи. Уянгийн уянгийн шүлгээс бас чимэндээ гэдэг дуу. Тий энэ дууг бас ингээд ер нь дуурайч гэсэн бүх зохиож ахтаа өөрөө их дуулдаг гэсэн. Ялангуяа бодонгийн арийг бол маш их дуулд. Өөрөө дуулаа л байдсан. Тэгээд дуул сайхан дуулдаг байсан. Тэгээд энэ дуу бас их сайхан дуу. Ерөнхийдөө баритан эхэлж дуулсан да. Тэгээ бас ингээд дэстүүр нь харах юм бол энэ дэстүүр гэж нөөсөн нэг бол сарааг нь харах юм бол бас дээшээг маш өндөр байж тийм дандаа сайл. Тэгэх өндөр гэдэг баритан дуу. Тийм тэгэхээр зэрэг бас театр дуулж бас болох. Их олон дуулагдаагүй. Тэгтээ энэ ингээд бас энэ Монголын хөгжмийн зохиолчдын энэ сайхан шилдэг дууны цомогтнороод энэ нэвтрүүлэгтнороо дуулагдж яах гэж бас цаашдаа бас залуучууд энийг сурах боломж нь бас нэгдлээ. Тийм боломжийг нээж нэг сүтгэхээр зэрэг одоо сонсё бас энэ сайхан дуу. Сонирхолтой харилцааны дууг одоо манай тянер дуулан хийсэн гэдэг. Тийм энэ нотынх нь бичлэгийг харахад бас тянер болохоор болохоор тийм байна. Тэгэхээр зэрэг чонтойхан бас чимэндэ гэдэг энэ сайхан дуу хэрхэн дуулахыг би тэр сонсё. Гой дуу сонсоо сайхан байна шүү дээ. Баярлалаа. Ах,
Яа баярлалаа. Амдууллаа. Дуу байна. Тий. Театр хоолод их сайхан зогсчихсон тий. Гоё байна. Сайхан байна. Их хоолод ч гоё зогсчихин. Сайхан байна. Тий. Ер нь цааштай хүмүүс одоо энийг бас найруулаад бас өөрөө багц дуулж болохоор гастрок хийгээ. Тий. Гоё найруулга хийгээд дуулж болохоор их тийм гоё ч хөвгтэй юм дий. Ястаа гоё хөвгтэй тий. Тэгээд аялуу нэг тийм гэгэлцсэн сайхан байна шүү тий. Тэгээд манай сурвалсан сайхан хөгжмийн сургуульд бүтээлүүдийг сонгож дуусан цэрэн чүндтэй баярлалаа. Энэ сайхан тоглолтыг хүлээж авсан эрхэм хүндэд үзэгч та бүхэн, уран бүтээлч та бүхэнд бас баярлалаа. Энэ цомог, энэ яг төвөр ном нь гарчсан. Тэгээд ингээд дүрсэн гарчсан болохоос бас сурахч байгаа залуучуудад бол их нэмэр ханд болно та гэж бодож байна. Энэ том бүтээлийн бүтээлийг хийсэн баярлалаа. Бүгдээр нь амжилт хүсье. Үзэгч та бүхэнд бас сайн сайхан өгсөөрэё. За ингээд Цэрэн чүндийнхаа энэ сайхан нэвтрүүлэгт орсондоо их баяртай байна. Цэрэн чүнд манай соёл урлагийн их сургуулийг төгссөн. Тэгээд Ленинградын одоо урлагийн их сургууль консерваторыг дууссан. Тэгээд ер нь бол одоо бас энэ дуурийн мэрэгчлэрээ бол бас нилээн суралцаж дуучин хүнээ сурж болох бүх одоо сургуулийн бас сайхан дүүргээд тэгээд хүн ирээдүйдээ залуу дуулж байгаа үе дээрээ бас ийм сайхан үлдэцтэй ийм төсөл хэрэгжүүлж байгаад нь баяр хүргэе. Энэ бол бас хүний маш том хөдөлмөр. Дээр нь чинхүү энэ өөрийнхөө мэрэгжилд үнэнч одоо чинхэн үнэнч тийм ээ. Тэгээд энийг бас өөрөө дуулаад зогсохгүйгээр дараагийн үедээ суралцах ийм одоо боломжийг нээж өгч ин өөрөө бас багшилж байгаа дуулж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бас хэрэгтэй их том үйл хийж байгаад баяр хүргэе. Одоо тэгээс хамгийн гол нь дуурийн театртаа бас сайхан дөрүүдэд сайхан дуулаарай. Дуулахыг ч юм одоо би бас бие болон нэг хөсөн хүмүүсээс харж хүлээж байгаа энэ сайхан хоолоогоо, энэ сайхан одоо дууртай тоглоорой. Бас энэ сайхан энэ одоо эрдэмийн ажил гэж хэлж байна да тийм ээ. Энэ хөтөлбөрөө бас цаашдаа өөр хөдөлгөөрөө бас ингэ сайхан үргэлжлүүлээрэ. Ер нь оюутан цагийн л одоо зүгээр судгүй хөвгтөөс нь тэгээд одоо зүгээр сухгүй ингэж хөдөлмөрч эрэл хайгуул хийнэ гэдэг хүний маш том сайхан зан чанар ингээд дэмжиж байна. Бид хоёр маш их бахархац суулаа тийм ээ. Тэгэхээр зэрэг ингэж юм хийж байгаа тэмүүлэлтэй хүн гэдэг л одоо бид нар хөгжим судлаач, би өөрөө дуурийн дуучин хүнд бидний ирээдүйд бас ийм сайхан залуучууд энийг ингээд бас буулгаад ингээд ирээдүйдээ зориулсан. Чи өөрөө дуулаад зогсохгүй ирээдүйдээ зориулсан ийм сайхан уран бүтээл төсөл хийж гад нь дахин дахин баяр хүргээд ингээд өндөр амжилт хүсье. За их баярлаа. Монголын мэргэжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог 21 төсөл.